Та ингэсэн гэнэ энэ намайг явахыг мэдсэн чинь Зүгээр бидний тоглосон prank байсан юм аа. Тэгээд одоо бид нар энэ ирсэн үү дээ? За, ингээд бид нар ингээд өнөөдөр хэдэн сар хэдэн билээ? Өнөөдөр бол 3 сарын 27, Анужийн төрсөн өдрийн өдөр бид нар ингээд 90 сар руу хөдлөх гэж байна. Тэгээд төгөлдөр ажил дээр түгэлчихсэн. За, тэгэхээр би одоо сэтгэгдлээ хэлж байна. Би сэтгэгдлээ хэлж байна. Надад ямар ч сэтгэгдэл алга. Би надад ямар ч төсөөлөл алга. Би ерөөсөө өмнө вагон могоон сууж үзээгүй. Нээрээ мүү? Тийм сум мум руу ингээд явж үзээгүй болохоор би ямар ч төсөөлөл алга. Тэгээ би юу ч бодохгүй байна. Тэгээ би 9 дугаар анги болохоор. Одоо юу хэлээ? Сэтгэгдлээ ярина те. Тэгээ сандраа ичиж. Сэтгэгдэл бол гоё байна. Би очоод ингээд очоод цэрхээс авахуулаад, тэгээд тэгээ байхаас авахуулаад, вагонд суугаас авахуулаад аймар гоё хахаа гэж бодож байна. Тэгээ очоод бас ингээд бие биенийхээ олон ингээд талаас нь харах болохоор ингээд нилээ ингээд те ер нь болох хаа гэж бодож байна. Нөхөрийн захиалга махиалга цаг Би бүр авдаг яг шүү. алуусан. Би бүр яг алуусан. Хямдхан инээ. Энийг тэр Хөлдөгөө тасгаач. Light за. 5 хоногийнхоо хичээлийг бэлчлээ. Хоёулаа жибүүсийнх нөгөө юу яах юм бэ? Бүгдийг нь одоо оруулчих л та 5 хоног орно. За, явцгаая. Хурдлаа. Э? Тоглоод байгаа юм уу? Би бичлэг хийж штэ. Би блогийн явж штэ үе. Би блог аваад тэр. За, сайн байцгаана уу? Ингээд би юмаа мартсан, энэ л той манайх явж байна. Сая ингэсэн гэнэ энэ намайг явахыг мэдсэн чинь бүгд ээ гэсэн гэнэ. Ээ. Алдрах явах гэж байгаа. Пэ гэсэн. Танах байсан бол гоё байхгүй юу? Би байгаа. Бас ингэчихч байсан бол, танах байсан бол, халуунач байсан бол ёо бүр. Би Гал гал. Би байгаа. Oh baby, you so fine. Та влог хийгээд байгаа юм уу? Над цаатлаа бариарай. Би сарыг харуулаарай. Короче, мы сейчас едем, куда-то мы едем, короче, скоро увидимся. Типа вот так вот. Одоо гоё юм чи бичлэг хийдэг үү? Одоо гоё юм хийх үү? Типа. Тэгээд тэгээд буцаад яг та. Опа, ингээд явангуутаа нөгөө нэг яадаг шүү дээ. Гоё харагддаг. За, гоё харагдав. Дима Масленников, спасибо за это. When we're out in a crowd, laughing loud and nobody knows why. When we're lost at a club, getting drunk and you give me that smile. Энэ хаана вэ? Энэ ирсэн үү дээ? Going home in the back of a car and your hand touches mine. Дөрөвдүгээр яана. Йоо. Look up and give me those eyes. Аймар хоосон мэдрэмж ёо. Аймар хоосон мэдрэмж ёо. Араас нь зүүгээд ёо. Why I fell for you. And when we're apart and I'm in Ингэхгүй өө. Бид нар тоглосон юм аа, баяртай. Энийг үзэж байгаа юм байна. Бид нар зүгээр тоглосон шүү. Пранк байлаа. Пранк байсан шүү. Энэ араа байгаа байхгүй. Хай. А сегодня Амл хавч. За. Бичлэг ингэж хийдэг юм аа. Ахаас суралцдаг юм уу? Ахаас үздэг юм уу? Чимдээ хөөй. Аа, үнэхээр fail лээ. Яг одоо яахыг хүсэж байна уу? Бид нар бодоогүй зүйл болчиж билет нь дуусчих. Мө багш нараас болж байгаа. Тэр мө 20 багш байгаагүй болаа. 30 багш бол. Тэр мө 30 багш байгаагүй бол тэгээд 12 хүүхэд тайзаас болоод явж чадаагүй шүү. Би юу хийв? Би юу хийсэн юм бэ? Бид нар зүгээр л. Гэтэ энд байгаа их хүүхдүүд ер нь би мэдж байгаа зав яг ямар зорилготой явж байгааг. Яагаад бариад байгаа юм бэ? Нааш аваатар дээр. Чи надад муулзах гээд байгаа юм уу? Энэ манай жиг бүл ямар сонин. Муулзах гэж яриас дээр. Муулзах. Андаа. Даашаа. Хүлээж одоо хэрэг мандуурч манай дуу явж. Дараагийн нэвтрүүлгээр уулзцаая. Энэ зүгээр бидний тоглосон пранк байсан юм аа. Тэгээд одоо бид нар одоо гэхдээ бид нар явах гэж байгаа. Гэхдээ мэдэхгүй байна. Гэхдээ вагон нэрнгээсээ явчлаа шүү. Гэхдээ вагон нэр явц. Сайн бүр асаж масан нүдэн дээр басаад яваад идэв юу. Ингээ яваад гэсэн. Тэгээ тийм байна. Тэгээд тэгэхээр ямар нэгэн бол бичнэ. Ямар нэгэн нэгтэй болохгүй. Юм би бодсон л доо. Тэгээ мэдэхгүй байна. За баяртай. When we're lost at a club, getting drunk, and you give me that smile. Going home in the back of a car, and you Бид нар ингээд үлдэхээр болсон. Бидний газар хонж байгаа. Тэднийг хаана хонж байгаа гэж бодож чинь та та. Бид нар өнөөдөр фейлдсэн ч гэсэн маш том сургамж авсан. Yeah. Бид нарт аймар том сургамж бол үлдэж байгаа хаа бид байгаа. Тэгээд бид нар бас маргааш хөдлөж байгаад аймар баяртай байна. Бүгд аль алийнхаа нь бидний буруу байсан. Тэгээ нэг нэг ингээ буруутгах ингэж яасан байхгүй. Ямар шаардлага Сэтгэл хөдлөлөөр аймар их хандсан байсан гэдгийг аймар ойлголоо. Эзэнтэй хамт байгаагүй, хамт залбираагүй, залбирч гараагүй гэдэг бас. Яг өөртөө хувь хүн яг өөрсдийнхөө сэтгэлээр ингээд явсан. Тэгээ өөртөө аймар даатгасан гэдэг аймар аймар Тийм. боллоо. Тийм. Тэрэндээ маш их харамсаж байна. Тийм ээ. Тэгээ бид нар ингээд тавуулаа хонох гэж Маш том сургамж тавуулаа. Тэгээ бид нар ингээд хамт хонж ийн гэхээр нэг хэсэг аймар гоё. Тэгээд олоолаа ингээд ярилцах цаг өгч ийн гэхээр Охидын нөхөрлөх цаг. Яг гоо хэдий бид нар цөөхүүлээ байгаа ч гэсэн аймар гоё нөхөрлөлийг үүсгэж байгаа байхгүй бид нар. Дараа бүр ингээд энэ камерт багтахгүй олуулаа бид нар ингээд нөхөрлөх болно. Яа. Тэр бүр ингээд хонох болно. Алцгаанах болно. Тэгээд одоо бид нар унтах чинь. Тэр өрөөнд хүн байхгүй байгаа. Өглөө бидэд бялонгой маань идэхээ болиод эрүүл хоолтыг сонгосон. Тэрний үеэ охидод. Ее. Баяртай. Унтж байгааг минь хараад бичлэг хийчээрэй. Ойлгох байхгүй шүү. Биш. Тогтоож байгаа байхгүй. When we're done making love and you look up and give me those eyes. 'Cause all of the small things that you do are what remind me. Тэр доор ингээ яриавчлаг хийгээд явъя гэж бодлоо. Тэгээ бид нар болохоор За.